16 дугаар хичээл өнөөдрийн үзэх үг цай ногоо хоол гэсэн үг байна. За цай гэдэг ханзаа хараа хэдүүлээ. Дээдлэлт нэг юм шулуун зураас хоёр нэг юм босоо жижигхэн зураастай байна те. За энэ болохоор өвс гэдэг дэлгүүр ханз. Хуучин болохоор өвсийг ингэж зурдаг байжгаад ингэж үчдэг гэсэн байна шүү дээ. Нөгөөх нь явцын дунд ийм олон юм зурхгүй нэг шулуун зураасан дээр хоёр босоо зураас зурдаг болсон байна. Одоо энийг харъя. Анхандаа юм байна. Дараа нь юм болоод дараа нь ийм болсон байна шүү дээ. Өвс гэдэг дэлгүүр ханз байна шүү. Тэр өвстэй холбоотой. За тэгмүүд голынх нь энийг 1 2 3 4 өвсийн зурлага байна те. Ингээ шулуун ийм дөрвөн зурлага нь болохоор гар гэдэг ханз байна. Дээрээсээ доошоо бууж байгаа юм гар зулхаах, маажих, тасдах тийм үйл хөдлөлтөөр энэ ханз орох нь. Доотлынх нь энэ хэсэг нь болохоор мод гэдэг дэлгүүр ханз байна. Тэгэхээр ханз яадаг вэ гэхлээр дуудлага авна, утга илэрхийлнэ, түлхүүр ханзаараа ямар утгатай вэ гэдгийг харах нь. Тэр өвстэй холбоотой гэдэг чинь өвс ногоо ургамал өвс ногоо ургамлыг иддэг учраас хоол ногоо гэсэн санаах нь. Гараараа тастаж авлаа, идлээ. За дээр үедээ ингэж бичдэг байсан бахана. Явцын дунд одоо бид нарын үзээд байгаа цай гэдэг энэ ханз болсон бахана. Хоол ногоо гэсэн үг. Дагаад уншъя. Цай. Цай. За энэ бол дөрөвдүгээр хүүг. Цай дээрээс доош бууж байгаа. За жишээ харъя. Мама ай чи цай. Ээж ай идэх юу дуртай, хайртай тийм ээ. Чи гэдэг нь идэх. Дөрвөлжинчийн юу лээ? Түлхүүр ханз. Чи идэн цай ихээр ногоо хоол. Мама ай чи цай. Дагаад уншъя. Мама ай чи цай. Мама ай чи цай. 这个菜多少钱? За 这个 энийг цай ногоо хоол 多少 их баг буюу хэд хичнээн гэсэн үг тийм ээ. Цэн мөнгө. Тэгэхээр энэ нэг ногоо хэдэн төгрөг вэ? Энэ хоол хэд вэ? Дагаад уншъя. 多少钱? 多少钱? 这个菜多少钱? За энэ өө гэдэг явыг монгол хэлний өөс шиг хэлэхгүй шүү. Хушууч нурагшаа болоод өө биш. Ам чинь ингээд задгай аа усыг хэлэх юм шиг ам нь задгай болоод г задлж хэлнэ шүү. Дагаад уншъя. 这个菜多少钱? 多少钱? За өдөр хэдүүлээ хоол идцгээе. За өдрийн цагаар байтien цагаан өдөр буюу гэгээн цагаан өдрөөр өдрийн цагаар тийм ээ. Байтien women men олон тоо заадаг тийм ээ. Бид нар чи идэн дөрвөлжин дэлгүүр ханз ам байна. Цай дээрээ өвс гэдэг дэлгүүр ханзтай ногоо хоол. За ба гэдэг нь болохоор аялгаа үг тийм ээ. Дагаад уншлаа. 白天我们吃菜吧。白天我们吃菜吧。Түүнд байгаа 800 бууз болон хоол гэнэ. За түүнд байгаа та тэр эмэгтэй нөгөө эмэгтэй гэдэг дэлгүүр ханз те. Ханзны тайлбар хөг галиг ханз гэдэг хичээл дээр заасан. Ёо гэхээр байгаа. Ба байг 800 ширхэг бауз бууз хö гэхээр болон бас цай гэхээр ногоо хö болон бас гэсэн. Тэгэхээр бауз хö цай бууз болон хоол түүнд байгаа. Дагаад уншъя. Та ёо ба байг бауз хö цай. Уртайгоо бол зүгээр харж агаад уншъя. Та ёо ба байг бауз
800个包子，800个包子和菜，800个包子和菜，800个包子和菜。他有800个包子和菜。Сайн байна. Өнөөдрийн үгс үг цай, ногоо, хоол.